За, сайн уу, би ингээд бичлэг Roblox-ны бичлэг хоёр тоо хийж байна. Би ингээд заримдаа ингээд ийм тоглоом тоглож бичлэг хийх болно. За, би ийм sleep гэдэг нэг ийм тоглоом тоглосон байдаг байгаа. Гэхдээ би анх удаа тоглосон учраас тийм сайн мэдээгүй. Тэгээд жоохон одоо юу гарч ирэх юм бол доо гэж жоохон бодсон. Угаасаа тэгж боддог л доо. За, би ингээд сайн тоглож чаддаггүй л дээ. Гэхдээ ингээд жоо яаж явж байгаа нь ингээд юу. Тийм. За, би ингээд энэ дээр ингээд зогсчоод оо энэ хажууд шат байна гээд тэгээ шат руу очиж тоглож исэн байгаа. Шат руу орж тийш явсан. За, ингээ гараад ирэнгүүт энэ тоглож байгаа юм. Тэгэнгүүт би ингээ өсөрч жагаад нөгөө битгий тэгэрээ гэ би ингээ заримдаа ингэж хэлдэг. Тэнгүүд энэ дээр ингээ юм бичээд. Тэнгүү би энэ дээр жоохон уурласан, ингээд яагаад талтраад байгаа юм бол гэж бодсон чинь цагаан болонгууд ингээд халтирдгийг би мэдэж авсан. Тэгээд одоо нэг үсрээд битгий тэгээрэй гэ ингээд үсэрч байгаа байхгүй юу. За, миний нэрийг та нар харж байгаа байх. Тэгээ надтай найзлахыг хүсвэл Sony-с 462 гэд зүгээр бичээд хайгаад үзээрэй. За, ийм ингээ хүн аймар ядаргаатай намайг унагаагаал исэн, унагаагаал байсан. Тэгээ би жоохон уурсан. За, одоо нэг ингээд тэр хүн ингээд за баяртай гэж ам ингээд дээшээ үсэрч байгаа явчихгууд нь за энэ зүгээр л үдээ гэд тэнгүү би бас нэг хүн зангачи гэж бодоо үсэрсэн юм аа. Хүн байсан болов. За тэгээд ийшээ ингээд орсон байдаг байгаа. За, тэгээд одоо ингээд үсрээд гээд тоглож гин. За, ингээд pink руу орж байгаа маа. Энэ дээр ингээ бас pink байсан. За, энэ ингээ ортой юм ор дээр ингээд гэх ингээд тэг байсан. Тэгээд нэг жоохон гоё байсан. Марионеттэй тоглоом. За, энэ юу юм бол гэж би жоохон бодож исэн. Тэр дээр юм байсан юм болов уу гэж бодоод би харж байгаа. Би сая яг гэхдээ унах исэн. Гэхдээ ашгүй. Энэ дээр ингээд энэ цагаан юм дээр нүрсэн чинь гэх ингээд цэн дуугараасан. Тэг би жоохон гай. Тэгээд цаашаа за зүгээр илүү дээ гэ ингээд явсан. Одоо ингээд цаашаа ингээд явчихж байгаа юм. За, тэгээд шар луу ороод энэ дээрээ ингээд жоохон зүгээр хамаагүй шээ явцсан дөө. За, энэ дээр нэг ингээд аймар алдаад унцдаг.